750 сая тий. 750 сая воны Үнэтэй. үнэтэй ээжтэй гэнэ. За яг Жэжү адууны Энэ жилийн унаганууд байна да. төлөөлөл болсон адуу байна. Яг Жэжү адуу. Энэ жилийн унаганууд гэж байна. За энэ жилийн юм байна. Энэ унаанууд ахalж. Аа за за за. Атман нөх. За энэ унагануудын атман байна. Сайн байна уу? Сайхан үлж гин үү андаа. Яг Жэжү адуу. Яг манайхны унаг адуутай ер нь төстэй л юм байна. Би хааны хувьд. Байгаа. Жохон жижиг. Яг ерөнхий хийдсэний хувьд бол адилхан. Нэг одоо баг нэг 8 сар, 7 сар марын багцааны унаг шиг л юм тий. За ийм байна. Яг унагануудын бас тусад нь ялгаад авцсан байна. Зүсний хувьд бол одоо бас яг гоё хээр хүрэн. За энэ одоо чинь бор 9 сартаа унаа. 9 сартаа унаг байна. Аа зөв 2 зөв. сард гарсан. 2 сар унаасан. 제일 먼저 나온 거예요? 얘 말고 제일 먼저 나온 게 어디 갔어? энэ 2 сарын унаг юм байна. Мм. 여기서 제일 먼저 태어난 게 За Жэжү адуу гэдэг бол яг үндсэндээ энэ Жэжү арал дээр байсан энэ Солонгосын хойгийн уугуул адууг Монгол адуутай нийлүүлж одоо бий болсон гэж юм үздэг юм лээ. Тэгээд ер нь бол 1376 онд бол одоо яг Хувлаа хааны Юан гүрний үед гэсэн үг 160 адууг бол одоо оруулж ирж исэн байлээ. За ингээд эндээс үүдэлтэй тэгээ нутгийн адуутай нийлүүлээд эндээс үүдэлтэй Жэжү адуу гарсан гэдэг ийм одоо түүхэнд бол одоо бичсэн байт юм байлээ. За ингээд Жэжү одоо бол нэг 4000-аас 6000 орчим байдаг. За тэгээд сүүлд одоо 1986 он орчимд бол энэ Жэжү адуу бол одоо устдаж үгүй болох хэмжээнд хүрсэн байна. Тийм учраас одоо улсаас бодлоготойгоор энэ адууг бол одоо авч үлдэх ёстой гэдэг үүднээс ямар гүүний төлөв, ямар ээжтэй, ямар аавтай гэдгийг удмынх нь мэдээллийг хөтөлж ингэж одоо хүртэл өсгөө үржүүлдэг. Тэгээ мөн одоо бас энэ Жэжү нутгийн хүмүүс, хөв хүмүүс бас ингэж тусдаа өөрсдөө юм фермтэй ингэж Жэжү адууг бол ингэж байгаа бий болгож авч хадгалж ингэж явж байгаа гэсэн үг. Тэгээ Жэжү адууг бол одоо Солонгос улсаас соёлын үн төвдөө бүртгэж авсан байдаг байх жишээтэй. За энэ хүрэн унганы ээж нь ингэж байна. Сая манай цэд байлаа 24 уралдаж 24 төрүүлсэн ээжтэй ийм унга нь. Тэгэхээр маш сайн удамтай айл гэсэн үг. За энэ бор алаг унганы ээж нь яасан гинэ? Энэ тэр 500 сая ихтэй гинэ. Хүү. Гэсэн 7억 500. 7억. А 7억 тий. 750 сая тий. 750 сая воны Үнэтэй. үнэтэй ээжтэй гинэ. 1300. За ийм унга. За тэгээ энэ яг Жэжү адуун дотроо тэгэхээр бас энэ адуунуудын үн удмаа дагаад хурлах чадвараа дагаа бас үнэтэй байдаг байх нь тий. Тий. Энийх жишээ нь их нь 750 сая, их нь бас өндөр амжилттай. Тэгээ эцгийнх нь хувьд ч гэсэн өндөр амжилттай болохоор дараа дараадаа зарагдахаа өрвөл бас нэлээ өндөр үн хүрж зарагдах. Саяны унагийг бол үнэлэх юм бол нэг 100 сая орчимд үнэлнэ л гэж байна. 안녕하세요. 여기는 제주마 목장. 그래도 제주도에서 가장 큰 편에 속하는 목장이고 약 80도의 제주마를 키우고 있는 목장입니다. Аа сайн байна уу. Одоо энэ бол Жэжүгийн мугжаан. Тэгээ одоо нийтдээ 80-аад адуу адуутай одоо Жэжүгийн яг үндсэн Жэжү адуугийн үржүүлгийн мугжаан байна.